Шин он хаяан дэрч. Оны шилдэгдээ тодруулдаг нь уламжлал билээ. Алтан үд наадам, утга цохиолын болорцом наадам гэд тун удахгүй шилдэгдээ тодруулах гэж байна. Үзэгч та бүхэн сайн уурлын нэвтрүүлэг маань мэдээх үргэ. Утга цохиолын оны шилдэг бүтээлийн эцдэг тодруулдаг Алтан үд 2000 гаруй уралдааны шалгаруулалт эхэллээ. Алтан үд шагналын эзэд уламжлал 9-8 номинацаар тодорно. Зохиолч, уран бүтээлчд, яруу найрагч, хүрнэл цохиолын богино хэмжээний бүтээл, хүрнэл цохиолын томоохон хэмжээний бүтээл, дууны шүлэг, хүүхдийн цохол, утга цохиолын судлал, шүүмж, утга цохиолын орчуулга гэсэн төрлөөр зохиолчдын эвлэлт бүтээлээ ирүүлэх юм байна. Оны шилдэгт өрсөлдөх бүтээлийг энэ сарыг дуустал хүлээн авах юм байна. 28 дахь жилдээ Болорцом Яруу Найргийн наадам 12 дугаар сарын 12-ны Нэм гарагт Дархан Уул аймагт болох гэж байна. Энэ жилийн наадамд бүтээлээ ирүүлсэн 130 гаруй яруу найрагчаас шигшигдсэн 30 найрагч шүлгээ уншиж Болорцомын эзэн тодорно. Энэ үеэр уран үгсийн чуулган Дархан 2000 гаруй утга цохиолын өдрүүд тохиож байгаа юм байна. Ардын болон төрийн шагналтай зохиолчид Болорцомын эзэд Дархан Уул аймгийн төв болон түүний орхон Шарын гол сумдад зохиолч уншигчдийн уулзалт Болорцомоос гадна Игшигэлэнд их Янжин ламын эзэн яруу найрагчдийн уншлах наадам болох юм байна. Өчигдөр Монголын уран зургийн галерейд амьд уламжлал бит бус соёл гэрэл зургийн үзэсгэлэн нээлттэй хийлээ. Энэ үзэсгэлэнгээр соёлын бит бус үеийн илэрч болох цаглашгүй олон хэлбэрүүдийг зэрэс харах боломж олгож байгаа юм байна. Соёлын бит бус үеийг хамгаалах тухай конвенцийн хүн төрөлхтний соёлын бит бус үеийн төлөөллийн жагсаалт болон яаралтай хамгаалах шаардлагатай соёлын бит бус үеийн дэлхийн жагсаалтуудад бүртгэгдсэн үүдээс сонгосон гэрэл зургуудыг дэлгэн харуулсан байна. Үзэсгэлэн энэ сарын 8-аас 12-ны хооронд Монголын уран зургийн галерейд үн төлбөргүй тавигдахт бол та бүхэн заавал сонирх Дэлхийн үндэсг болон бүрээс ЮНЕСКОгийн жагсаалтуудад бүртгэгдсэн бит бус үеийн олон төрөл зүйлтэй танилцах боломж бүрдлээ. Улсын драмын Эрдмийн театрын жүжигчин урнаа өнгөрсөн амралтын өдрүүдэд Палацчид буудлын Наран ресторанд Монгол улсын гавьяа жүжигчин гих хүндтэй цолын арай хийлээ. Тус арга хэмжээнд Улсын драмын Эрдмийн театрын уран бүтээлчид, Монгол кино нэгтгэлийн уран бүтээлчид болон харан хамтлагийн дуучин тавсрын алтан цэцэг зэрэг урлаг соёлынхан хүрэлцэн иржээ. Энэ өдөр давхар баяр тохиосон жүжигчин Жаргал сайхан урнаа нарын мөнгөн хурим болжээ. Хосоод 1985 оны 7 сарын 21-ний өдөр гэр бүл болж 25 жил хамт амьдран 3 хүүхдийн эцэг эх болжээ. Тэдний том хүүг Бат сайхан дунд охиныг Наран чимэг баг охиныг нь Жана гэдэг юм байна. Монгол улсын соёлын тэргүүн ажилтан дуучин Хишүгээр Дэлгэрманаар үзэгч та бүхэнтэй уулзаагүй нэлээд хугацаа өтсөн. Бид үзэгчдийнхээ хүсэл дээр тэднийг студид орьсон байгаа. Дуучин Хишүгээр Дэлгэрман шинэхэн уран бүтээлээ бас гаргасан байгаа. Ингээд та бүхэнтэй уулзъя. Уран бүтээлийнхэн сонь сахнаас болон бас сүүлд хийсэн уран бүтээлүүдийн талаар хэдийгээр намгүй байсан ч гэсэн тэд гадаад дотоодын тэрч бүхэл Монгол орныхоо өнцөг булмурт очиж амжсан байгаа. Ингээд Монгол улсын соёлын тэргүүн ажилтан дуучин Хишүгээрийг та бүхэнтэй уулзъя. Амбрелла соёл урлагийн нэвтрүүлэг үргэлжилж байна. Манай нэвтрүүлэгт бас анх удаа орж байгаа. Тэгээ бас анх удаа бас өргөдөж ирж байгаа нэг хүндтэй зүйлтэй та бүхнийг уулзах гэж байна. Дуучин Хишүгээр өөр юм бас шинэхэн уран бүтээлтэйгээр ирсэн байна. Танд юуны үнийн өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Телевизэн суугаа. Нийт үзэгчдэд энэ өдрийн мэндийг хүргэе. Үндсэндээ нэг 2 жил гэхдээ уран бүтээл үл хийх зэрлээс л та. Тэгээд үндсэндээ 2 жил уран бүтээлээ жоохон тал хэлбэрээр хийлээ. Тэгээд Одоос яг өөрсдийнхөө цомгийнхаа ажлыг дуусгачлаа. Тэгээд цомгийнхаа нэрээр нэрлэгдэж байгаа дуугаа клип хийгээд тэгээд одоо үзэгчдэд хүргэж байна. Дуугаа бол битүүр захиалж хийлгэсэн. Тэгээ яруу найрагч Лам Нуржмаа хөгжмөн зохиолч Эрдэнэ Нот хоёр захиалж хийлгэсэлтэй. Тэгээ ер нь бол хайрын дуу. Гэхдээ хайрын дуу гэдээ хайр гэсэн үгийг энэ дотор ерөөс нэг ч оруулмаргүй байна. Бид нэг яг нэг оюутан байхад аз шаргалын бороо гэж армаас байдаг. Одоо мэрэгжлийн дуулаач дуулдаг. Тэгээ маш гоё армаас байдаг. Тэрэн дээр бороол дуулаад байдаг болохоос тэрэн дээр ерөөс хайр хайр гэсэн үг ордгоо. Тэгсэн мэт айгуу гоё тийм хайрын дуу. Тэгээ жоохон тийм далд тутахтай. Тэгм хайрын дуу туулыг гэж зорьсон. Тэгээд
дуу маань бас их айтайхан дуу болчих шиг болсон. Тэгээ ямар ч гэсэн үзэгчдтэй их хэлбэртэй нэрч таалагдах байх гэж бодож байна. Цамуу ер нь хизэнээс худалдан гарах уу? Одоо яг зургийн авалтын авлагын зургийн авалтын ажил дээр явагдаж байна. Тэгээд эхлэлтэл маань бас нэг 7 өдрийн хугацаа шаарддаг бах. Тэгээд эхлэлтэнд явна. Ямар ч үсэн ондоо багтаж ирэх бодолтой байна да. Тэгээд бас Монголд хурд өмнө хийгдэж байгаагүй бас нэг хэмжээнч тэр хийс загварч тэр бас нэг тим загвараар ситигээ хийчихэ. Бас СД гэрсэн юм чинь тоглолтын талаар ярьдаг ч ихлэх байх. Ерөнхийдөө та хоёр бас энэ 2 жил гадагшаад төгшөө хөдөө орон нутгаар их тоглолттой байв уу? Бас сони саднаас фенүүдтэй хаалцахгүй юу? Тий, өнгөрсөн жилийн намар хошуурлагийн одоо жүжигчин хүрлээ. Бид гур бас Монгол орноо тойрч хамт тоглолт хийж явсан. Тэгээ бас өнгөрсөн аавар Европын орнуудаар бас бид хоёр өрсдийнхөө тоглолтыг тоглож явчихад ирсэн. Тэгээд ерөөсөн 2 жил гэдэг хугацаа чинь маш амархан байдаг юм байна. Амьдал өөрөөсөө бол уран бүтээлээ хүмүүстэй төлөвлөлт дуулаад явуулсан мөртлөө 2 жил нэг мэдсэн чинь өнгөрсөн. Гэхдээ шинэ тухайн үед хийжсэн бүх уран бүтээлүүдээ цацаагүй одоо ингээд шинэ цомгонд оруулаад тэгээд одоо ингээд хүрэх гэж байна да. Хорвогийн цэцэндээс сэлүүхэн ба тэр бас ингээд шинэ клипээ хийлгээд та бүхтэйгээ бас ингээд хамтарч ажиллахгүй бас их утсан байна. Өмнө бас одоо зулаг EP-мд байхад бол бид нар бас маш их хамтарч ажилладаг байлаа. Тэгээ өнөөдөр бас ингээд сайхан нэвтрүүлэг хийгээд хараал өгдөг. Өнөөдөр яг шинэ уран бүтээл гаргахлаар бас ингээд сайхан зорж ирээд бидний уран бүтээлийг бас ингээд дэмжиж хамтарч ажиллаж байгаа танай хамт олонд бас чин сэтгэлээсээ баярлж байна. Он гараад бүтээр юм бас шинэ 2-3 тооны клип одоо яг монтажн дээр явж байгаа. Тэгээд он гарангуут ус дарааллаа та бүхэндээ хүргэн 4 сард ус өөрсдийнхөө уран бүтээлийн тоглолтоо тоглоно гэсэн бодолтой байна. Тэгээд ямар ч үсэн өнөөдөр энэ сайхан дэлгэцийг үзэн суугаа бүх сайхан хүмүүстээ аз жаргал хамгийн сайхан бүхнийг хүсье. Та бүхэндээ өөрсдийнхөө цоо шинэ уран бүтээл тэнгис хөх салхи туугаа та бүхэнд өргөмөрье. За баярлалаа. Тэгээд дараа дараагийн нуран бүтээлүүдээр бас шин мэдээлүүдээр би дуутахгүй болцгаална. Баярлалаа. За баярлалаа. Тэнгэрийн салхи ээ би сэрвэн ээ.
Jesus,